Та subscribe дарж сувга захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Чигэна. Монголчуудын түүхэн тололтой. Тэмүүжин холбоотнтойгоо дайцсан нь боё. Хархалцсан элсдийн тололтой. Тэмүүжин Ванхан нарын холбоо Жамуухын эвслийг үгүй хийж, Тэмүүжин дангаараа Татар аймгийг бут нэргэж, хүн ардыг нь аймаглан устгахснаар Төв Азийн өндөрлөгдөх улс аймагуудын хүчний тэнцвэрийн байдалд өөрчлөлт оруулав. Учир нь тэрбээр энэ үед Дорнод Монголыг тэр чигээр нь ноёрхох болсон байлаа. Харин Төв Монголыг тэр аяар нь эзэгнэж байсан Ванхан Тэмүүжин татааруудыг устгахсны дараа стратегийн вакуум дарва. Жамуухын харьяанд байсан жижиг овгуудаас өөр Тэмүүжний эсэргүүцэн зогсох чадамжтай холбоот нь түнд үлдсэнгүй. Өрн зүгт 8-ны Таян хан урдын адил ажиглагчийн байр суурийг баримталж байснаас гадна тэдэнтэй хэрэгэд нар алертнес дайсагналцаж ирсэн нь хүчээ нэгтгэх бололцоо олгохгүй байлаа. Гэвч хэрэгэдүүд маш хүчрхэг улс байсан бөгөөд Тэмүүжний энэ хүртэл өсч ирсэн амжилтанд холбоотны хувьд нөмөр нөлөө үзүүлж ихээхэн үүрэг гүйцэтгэсэн юм. Гэвч эцсийн зорилготой хүрэхэд тал нутагт тэр хоёрын нэг нь гарцаагүй илүүдэх байсныг хоёул дотроо тооцоолж харин тэр мөч хизээвэ гэдэгт л үйл явдлын гогцоо байв. Тэмүүжин Ванхан нар хамтын дайснуудаас өхрүүлж илэрхий байдлаар холдон хөндөрөх цаг хаяанд ирэхэд Жамух Хэрэдийн ханхүү Сингүм нар Тэмүүжний эсрэг эртнэс төлөвлөж ирсэн хойвол данда тойрлыг татан оруулахыг идэвхтэй оролцож эцсийн бүлэгт зоригтой хүрчээ. Ийхүү Ванханы хойволдан түүнийг их зэрэг аван дайлаар айсуу тухай Бадай хишилэг нарын хүргэж ирсэн мэдээг Тэмүүжин нарын тунгаан үзээд. Сингүм Жамух митийн хүмүүс ийм итгэл журмаас тэрсэлсэн хэргийг хийж чадна гэдэгт итгэж мөн шөнөө ойр хавийн шадар нөхдтөө хэл хүргэн хүнд нүсэр эд бараагаа өрхөн хөнгөвчлэн мордохыг мэдэгджээ. Гол буудаллаж асан буйр хүрээг тэр хивээр норхиж шадар нөхөр зэлмиг багалтар анги зэрэгтэй үлдэн шөнийн харанхуй нөмрөн ирэх ах үед хүрээний бүх голомтод гал түлж орхиод их цэргийн хойноос гүйцэж ирэхийг тушаажээ. Тэмүүжний торгон цэргийн тулалдахыг олонтаа харсан хэрэгдүүд шууд тулалдаанд орхоос болгоомжилж явв. Харин дайсан этгээдээ эмгч урамд орч эсэргүүцэл үзүүлэх зав цай өгөлгүй гэвгэнэт дайран орох тактиктай байгаа. Хэрэгдүүд Тэмүүжний хүрээнд гал асаж эхлэх үед нэг хэсэг хүлээзнээд алсуур тойрон явж бүслэн аваад тунж болгоомжтой гитэж алгуурхан төхөв. Чингээд гэвгэнэт хингэрэг дэлдэн дохоог мөгц хэрэгдийн цэргүүд тал талаас нь зэрлэгээр уугаалan нойрон дундаа бүхий монголчуудыг хүйс тэмдэрхээр тэрэг тэргүүд рүү нь дайран орсон боловч тэнд юу ч үгүй хов хоосон байгаа. Харин тогтоод хот хүрээг нэлэх үед нажиглавал савсуулаг хоолунд энд тэндгүй ундуй сундуй хөглөрч харлаа. Тэр чигээр дөнгөж саяхан яаран сандран орхиж явсныг илтгэх ажээ. Энэ нь дайсан бүсэлж байгааг Тэмүүжин мэдээд сууж зогсож байсан газраас шуудхан зүгтэн утсан мэт байгаа нь илхэн харагдав. Эхнэр хүүхэд мал хунраа түүртэн тэд хэдийнхэн холдож байлдаж бат захв. Хэмээн хэрэгдүүд сэтгэж даруй харанхуйд хойноос нэхэн одов. Харин энэ үед Тэмүүжний хүрээ хэрлэнгийн хоёр хөвөө дагуу тэлсэн арьс шиг тэгшгэн талаар Тэмээний хоёр бүх шиг ижилхэн толгодын дундуур буй хурдаараа ачаата хөсөг тэрэг мал адуу хөврөн цовлаа. Эхнүүдэл амс хийлгүй шахуу урагшилж явсаар маргаашийн өдрийн үд дунд хархалцсан элст гэдэг газар хүрч үдлэн буува. Энэ бол татааруудын хуучин нутаг бөгөөд зэлүүд оргиж байна. Тэмүүжин ийн дайжиж явахдаа түүнд саад болох хүнгүй тул тэр нэгэн цагт аюул томог улс болох татааруудыг тэнхлэгт чацуулан хятахасаа зүрх шантраагүй дэ тэнгэрт залбирн явсан нь магадгүй бооцаа. Тэмүүжин дагалдан явагсны хамт бүтэн шүн хагас өдөр давхиж хүм морд эцэж ядарсан тул хэсэг модон дотор асар майхнаа барьж хооллон амарсаар нар баруунаа хөвөлтгөв. Үүний зэрэгцээ зарим цэргийг уулын хэрийн ард Мау өндрийн орчмын газарт харуулт гаргав. Чанагш цугтаах нь осолтой байла.
дайсан гизэг дар нэгсээр цэргийг шахамдуулан агтморд арт хүмүүсийг булаавал цэргэр сэтгэлээр унах ба тэр цагт тулалдна гэдэг улам бэрхшээлтэй болж чухам сүйрхэн тодорхой байв. Гурав дахь өдрийн өглөө Ван ханы цэрэг Мау өндрийн өврөөр улаан бургасыг дайран ирж явааг харуул үзжээ. Тэмүүжний ач хүү Альчидан хоёр нөхөр Чихитай Ядир нар дайсны барааг анх харсан даруй мориндоо яарвчлан мордож агтаа хөөж ирээд Тэмүүжинд араас бүүн тоос босч байна. Ван ханы цэрэг хойноос гүйцэж ирлээ гэв. Тэмүүжин ийхүү аргагүй ирэхэд хархалдсан эст гэдэг газрыг тулалдааны талбараар шилэн авч цэргээ яарвчлан засаж дайсныг ухтваа. Чухам хүү мөхөх сэхэхэ шийдэх цаг ирж хамаг Монголын цаашдын хов цайг тодорхойлох болжээ. Тэр удаа Тэмүүжнийг даган хөдөлсөн цэрэг ирс 5000 хүрэхгүй байхад Ван ханы цэрэг түүнес хэд дахин олон байсан хэрнээ Ван ханд ялалт олно гэсэн найдвар төрөхгүй явж. Ван хан жамуухта зэрэгцэн явах зуур түүнес Монгол аймагуудын байдлыг асан сургалж Тэмүүжний далбаанд ор хэнэн сайн байлдах чадвартай вэ гэвэл жамууха уурууд мангууд нар байлдааны урд чадвараар давуу гэхэд Ван хан цэрэгээ яарвчлан засаж хошуучлан байлдах хэдэн жанжин томлоод миний цэрэг морд нэг л тархаа байна. Чи миний өмнөөс манай цэргийг захир гэж жамуухад хэлэхэд тэрбээр дуртай дургүй зөвшөөрсөн болж Ван ханаас холдохын түүс болов. Тэгэд жамууха хав ойрынхонд өгүүлрв. Бэ Тэмүүжин анттай байлдаж ядаж байхад намайг харан Ван хан цэрэгээ захир гэж байна. Үзвэл Ван хан надаас долоондор дороо бөгөөд зуурдын хань болох хямдхан хүн байна гэж өгүүлэд далдуур итгэлтэй хүнэ Тэмүүжинд явуулж Ван ханы байлдааны төлөвлөгөөг задалж хэлээд Тэмүүжин анд бүү ай хатууч хариуд нь ялалт чиних болно гэж хэлүүлжээ. Тэмүүжин Ван ханы дотоод байдлыг ийхүү мэдж аваад байлдааны даалгаврыг түргэвчлэн өгч уруудаан Жоржидай мангуудын хуйлдар нарыг тэргүнд байлдахыг үүргэв. Мандах нар тэнгэрийн хаяанаас сөөм хэр цохих үед хоёр талын цэрэг нүүрэлдэн байлдах байраа эзэлсэн байлаа. Хуйлдар Жоржидай хоёр урууд мангууд цэрэгэд жагсаж уулнаас үсрэн буух арслан бар мэт дайсны өдөөс дайрв. Ван ханы цэргийн манлай болж жүрхнээр толгойлуулсан дайсан хурч ирвэ. Урууд мангуудын цэрэг дайсныг зүүн баруун хоёр талаас халчин довтлоход жүрхнүүд шахагдан цохиулж барьц алдахта сэлмэй хоосон эргэлдүүлж морьныхаа амийг эргүүлэн зүгтэ. Тулаан дулаарсан хуйлдар гав ганцаар дайснаа салахгүй хөөж урд хойноо орон хурдан морь мэт давхийг Ван хан хараад гайхан хагаад түүнийг харваж зүрхэлсэнгүй. Хуйлдар дайсны дундуур тэр ирчээрээ зүсэн гарч мангуудын төгийг хэрэдүүдийн ард гуйнд нь толгой дээр мандуулахад Монгол цэргүүд Ван ханы цэрэг дарагдсан мэт баяр хөөр болов. Гэвч хуйлдрыг өөрийн тал руу буцах үед нь хэрэдүүд эмхцэгцтэй орсон учраа Ван ханы цэргийн хоёр дахь ээлж болох Хэрэд аймгийн хашир жанжин Ачиг Ширүүн амд нь дайрч буцах замыг нь хаава. Хуйлдар санд мэнд өөрийн цэрэгтэйгээ нийлсэн боловч гэналд нь жатлуулж шархтан ам алдахыг төгөв. Энэ мөчид мангууд нар бүчин ирж Ван ханы цэргийг хөөж явуулаад хуйлдрын мориноос унсан газар түүнийг хамгаална ширүүн тулаан өрнөв. Жорчидай урууд цэргээ өдөрт нь дайсныг довтлон байлдаж Ван ханы хоёрдугаар ээлжийн цэргийг дийлж цааш нэхэхэд Ван ханы гурав дахь ээлжийн цэрэг довтлон ирсэн бөгөөд энэ нь шилдэг баатруудаас бүрдсэн торгон цэрэг байна. Жорчидай болон түүний урууд цэрэг тэднээс өчүүхэн жааж болгоомжилсэнгүй. Тэр даруй мохон дарав. Дээлэгдэж дутагдцдын хойноос нэхэж амжаагүй байтал Ван ханы баатар 20 ширээ мүүнээр өдөрдүүлсэн дөрөвдөг ээлжийн цэргийн довтолгоо нөмрөн орвоо. Энэ бол Ван ханы 1000 торгууд буюу хамгаалалтын торгон цэрэг байлаа. Жорчидай ганц биеэр хүч үзэлцэн амнасаа алдахыг юм чинээ бодолгүй тулалдан цэргүүдээ үлгэрлэхэд 20 ширээ мүүний тэсчүүл чадан цэрэгтэйгээ ухрав. Ван ханы байлдааны төлөвлөгөөгөөр 1000 торгуудын дараа Ван ханы их цэрэг нэгдмэл хүчээр дайралт хийх ёстой байлаа. Гэвч энэ удаа 4 удаагийн довтолгоо дарааллан ялагдал хүлээхийг Хэрэдийн ханху Сэнгүүм хараад уур хилнэн батарч Ван хан эцгээсээ зөвшөөрөл авалгүй дэрэгдэх цэрэгэ өдөртөн Тэмүүжний гол цэргийн хүч рүү дайрв. Ван хан Сэнгүүмийг осолтхоо сайж бүх цэрэгэ өдөртөн тулаанд орсноор хоёр талын хооронд бүх хүчээ шавхсан зууралцсан тулаан өрнжээ. Тэр цагт Ван ханы цэрэг нь олон морд нь тарган
35 байсан учир Тэмүүжин үнэн хэрэг дээрээ туйлын ашиггүй байр байдалтай болов. Хэд хэдэн удаа ширүүн тулалдсан хэдий ч эцэстээ цөөнөр олныг дийлж чадсангүй ч төрөлтийг арайхийн торгон тогтовоо. Сэнгүүм цэргүүдтэй Тэмүүжнийг амдаарнд барьж аван шүү. Тэгж байж цэргээ хураа гэж туш ач байв. Тэр өөрөө морой давирч сэлэм далайн орилж гуухчин ум хумгүй давхах бөгөөд төдөлгүй ялчих юм шиг урамшин хөөрч байв. Түүний энэ авир ааш Тэмүүжний манлай Жорчидайн уур хилэн туйлаас хүргэж байна. Жорчидай тулалдааны дундуур Сэнгүүмийн өөдөс харан тулж морьныхаа амиг татан зогсонгууд нумаа татан сума тавив. Тэр сум хазаасангүй Сэнгүүмийн нүүрэнд тусчээ. Сэнгүүмийн ийн шархтан унахад урууд нар учиргүй баярлж. Жорчидайн удирдлагын дор Сэнгүүмийг олзлохоор дайрахад хэрэгдүүд түүнийг тойрон хамгаалж ухран байлдав. Ван хан Сэнгүүмийг нүрээ харуулсныг үзээд уурн буцлан доодостоо хэлсэн. Би аль хэдийнэ та нартай Тэмүүжин бол басамжилж халдаж болохгүй хүн гэж хэлж байсан. Тэмүүжнийг өдөж оролцсноос гай болж Сэнгүүм нүрэндээ зэв зоолголоо. Хүүгийн минь амь насыг хамгаалахын төлөө та нар бүгд довтолцгоо. Гэсэн боловч шадарж анжин ачиг ширүү. Одоо бид довтолвол олхоосаа алдах нь их. Монголын тал нутгийн хүн хүчний олох жамух, алтан, хучир нарыг дагаж бидний энд бий. Тэмүүжин Монгол нутгаас хаах болдох вэ? Тэд одоогоор ядуу зүдүү, хөдөлгөө моргүй, асар майхангүй учир модны нүмерт хорогдож байгаа. Тэднийг эрхэндээ оруулах нялх хүүхэд хуурхаас амархаа. Адууны хомоол мэт хормойлж ирэх болно. Гэж ятхан хэлсэнд ван ханы уур хилэн дарагдаж цэргээ буцааж татахыг зөвшөөрв. Тэрбээр дайсан довтлно гэж сэрэмжлэх явдалгүй байв. Тэмүүжингийн хүч тулалдаанд туйлдаа хүртэл тамирдаж сульцсныг тойрол мэднэ. Шилдэг дайчтан тулалдаанд ам өргөдөж жанждийн зарим нь шарх болжээ. Анхны анд борч үнэн ч нөхөр борохуул нарын хоёр өрлөг тэдний хамт Тэмүүжний 3 дахь хөвгүүг өгөөдөө алга болжээ. Монголчууд ханда тэдний алга болсныг дуулгахад царай нь огтхонч үл хувирв. Зөвхөн тэд дандаа л цугтаа явдаг. Салах дургийн улс хамтдаа үхсэн биз химээч. Гэвч хэсэг хугацааны дараа борч ирж мөн удалгүй борохуул давхин ирэхэд үзвэл нүүр царайн цусанд будагдсан байх нь өгөөдөн шарахнаас нүжирсэн цусыг сорж хайсаар байсны учир агаад ухаангүй гулдах түүнийг дүүрч авчирч. Тэмүүжин түүнийг үзмэгцэн өлмс унхав. Цэргэн их хохирол амсан цөөрчгөд байхад маргааш дахин байлдвал бүрмөсөн бут цохогдож цүйрэг аюултай байсан тул Тэмүүжин цэрэг ачаа хүрээг авч гагцху маш хурдан шаламгаа ухарч мөрдөн хөөхөөс зайлж амжвал аврагдах байва. Шадар хүмүүс нь эртхэн ухрах тушаал өгүүлэхээр шахсанд тэрбэр толгоос өксөрч толгоо дээр хориглон байлдаж буй цэрэг өөртөө нийлээгүй цагт ухрахгүй химээч. Хэрв өөрө ухраад явчих бол арыг нь хамгаалж үлдсэн тэр цэрэг эрс өнгөрөх тул харамаа бодож үнэнч нөхдөө зөнд нь орхисон дорвол үхсэн нь дээр гэж үзчээ. Чингэд тэдгээр цэргээс амьд үлдсэн сүүлчийн хүмүүс ирж нийлсэн цагт Тэмүүжин хөдлөх тушаалаг. Шингэх нар уул ташиж байхад Тэмүүжин хүмүүсээ цуглуулан аваад байлдааны талбараас нэн даруй холдож тэр шөнө уг газраас зайлж хонохоор хөдлөв. Үүр цайтал яваад Тэмүүжин цэргээ буудлах тушаал өгөөд хүмүүсээ бүртгэхэд ширүүн тулалдааны дараа хэдийгээр хэдэн зуун хүн шархтсан боловч гол жанжид нь цөм байх бөгөөд улмаар олхой шилүү гээлжид голыг даган умарцэг ухран явсаар хөлөн буйрын далан нөмөрөгт хүрв. Тэмүүжин эсхий турахтан арт түмний эзэн болж тэднийг нэгэн гарын дор нэгтгэснийхээ дараа энхүү ширүүн тулааны хойно үлдсэн амд нөхөд цэрэг дайчдаа бие биедээ хизээд үнэнч найртай явахыг хуйлчлан баталжээ. Нэг даргын захиргаанд явах 9 хүн бүхий 10 хинээх нь цэргийн хамгийн доод нэг жагаад үхэн үхтэл хамт байж бие биедээ үнэж амнигтээ явах учиртай байв. Шархтан унсан нөхрөө зөнд нь хайж явахаас бүгдээрээ хамт үхсэн нь дээр гэж үзэх бүлгөө. Аюул тохиолдоход хань нөхрөө орхисон хүн эзний цаанаас хэлтрэхгүй гэж цаацлав. Тэмүүжин хэдийгээр энэ тулалдаанд их хохирол үзэж ялж чадаагүй боловч басху гол хүчээ авч үлдсэн нь дараагийн удаа даагаа нэхэх боломжийг өөртөө үлдээсэн хэрэг байлаа. Тэрбээр энэ боломжоо дээд зэргээр ашиглаж ялж дийлсэн химээ омтгойрон баярлаж байсан
хэрэдүүдийг ичээнд нь гиндүүлж цохиж, тал нутгийн тэргүүлэгч болохоо маргаангүй батлсан юм. Монголчуудын түүхэн тололтой. Хүннүүчүүд хан улсын эрх зэргийг буулган авсан пенчендэх тололтой. Манай эртний өмнөх 3-р зууны эцсээр монголчуудын уугуул үлгийн нутаг болох Төв Азад хүннүү химэх нүүдэлчдийн хүчрхэг эзэнт гүрэн бий болоход Хятадд баруун хан улс химэх суурьшмал соёл иргэншилд бас нэг хүчрхэг эзэнт гүрэн үүсч өвөр хоорондоо өрсөлдөнд тэмцэлдэх болжээ. Баруун хан улс газар нутаг ихтэй, хүн ам олонтой. Эдийн засаг соёлын хувьд тухайн үед харьцангуй өндөр хөгжилтэй улс гүрэн байжээ. Хүннүү гүрэн нь хан улсаас хэдэн 10 дахин цөөн хүн амтай ч газар нутгийн хувьд хэд дахин илүү. Төрийн бодлогын хувьд тэнцүү зарим талаар давуу байдалтай улс гүрэн байжээ. Хан улс хүн амын хувьд бараг дан ганц Хятад иргэдээс бүрдсэн. Удам угсааны хувьд нэгэн жигд улс гүрэн байсан бол Хүннүү гүрэн нь Монгол, Төрг, Манж, Тунгус зэрэг Урал Алтай энэтхэг Европын язгууртан янз бүрийн хилний овог аймагуудаас бүрдсэн нүүдэлчдийн улс байв. Гэхдээ Монгол орон Төв Азад удаа дарааллан бий болж байсан нүүдэлчдийн их эзэнт гүрнүүд нь санамсаргүйгээр хүчрхэг эзэнт гүрэн болж байсангүй. Монгол төрөг угсааны янз бүрийн овог аймагуд нь хэдийгээр тус бүр өөр хилтэй болоод байсан ч гэсэн гарал үүсэл удам угсааны хувьд ихээхэн нэгдмэл нийтлэг байдалтай угсаатан байсан тул нэг янзын удам угсааны улс аймаг гарч ирмэгц бусдыгаа нийлүүлэн нэгтгэж нэгдсэн нэгэн том улс гүрэн нийтлэг нэгэн том угсаатан болдог байв. Иймээс монголчуудын дээд өвөг болох хүннүү нар түүхийн тавцан дээр гарч ирээд төрөг, манж, тунгус нарыг өөртөө нэгтгэж байсан нь нарийн ярвал ямар нэгэн байлдан дагуулал бас харин нийтлэг нэгэн угсаатны нэг нь нөгөөгөө зүй ёсоор өөртөө нэгтгэж байгаа буюу бусадтайгаа нэгтгэж байсан явдал юм аа. Манай тооллын өмнөх 209 онд Модун Хүннүүгийн шанүү буюу хаан болж бүх 24 аймгаа нэгтгэн захирч Хүннүү гүрнийг жинхэнэ ёсоор үндэслэн байгуулжээ. Түүний эцэг Түмэнч энэ үйл хэрэгт ихээхэн хүчин чармайлт гаргаж их гүрэн улс бүрэлдэн тогтох урдч нөхцөлийг бүрдүүлсэн гавьяатай. Модун шанюугийн үед Хүннүү цэргийн зохион байгуулалт маш боловсронгуй байсныг сурвалж бичгүүдэд хангалттай тэмдэглэн үлдээсэн нь бий. Энэ үед Хүннүү гүрэн хүчрхэгжилтийнхээ туйлд хүрч умардад байгальтаалаа. Өмнө зүгт их цагаан хэрэм, өрн зүгт ил тарвахтай, дорн зүгт хянганы нуруу хүртэл өргөн удам нутгийг эргшээлтэд оруулж чадсан юм а. Одоогийн Хятадын нутагт тэр үед шинээр үүссэн хан улс Модун шаниуд алба говчор барьж байсан төдийгүй хааныхаа удмын гүнжийг түүнд хатан болгон өгч байжээ. Хүннүүчүүд цэрэгэ өрхийн цэргийн зарчмаар бүрдүүлдэг байсан бөгөөд өөрөөр хэлбэл Хүннүүгийн цэрэг эрс тайван цагт малаа маллан ан гөрөөгөө авлаж аж ахуйгаа эрхлэн аж төрөх бөгөөд дайн байлдаан болох үед даруй хурдан цугладаг байжээ. Хүннүүчүүд байлдааны тактиктаа одоогийн тусгай албадын нууц аргыг хэрэглэж байсан сонирхол татдаг. Тухайлбал Модун шаниу хан улсаас ирсэн элчид өөрийн цэрэг армиг үзүүлэхдээ зөвхөн сул дорой болон хөгшин настай хүмүүсээ харуулад явуулсан жишээ бий. Манай эртний өмнөх 201 онд Хүннүүгийн хаан Модун Хятадын хилд цөмрөн орж Тай Юан Датун бүртэлх газрыг эзлэн авчээ. Хан улсын эзэн хаан Гауди цолтой Лювбан морьт зэрэг бүхий тэргүүн ангийн хамт Датун хотын ойролцоох Пенчен хотод тосон байлтахаар хүрлцэн ирсэн боловч намар орой сэрүүн байсан учир цэргийн нилээд нь гарын хуруу хөлдөөж сүрхий даарч бээрсэн гэдэг. Хятадын цэргийн гол хүч буюу дийлэнх олонх болох явган цэрэг нь энэ үед морьт тэргүүн ангаа гүйцэж ирээгүй байжээ. Хүннүү цэргүүд хээрийн байлдаанд тулалдахтаа сайн хот хэрэмд байлдах арга туршлага багтай учир дайсны цэргийг өдөн хэрмээс гаргаж хээр талд авчран байлдах аргыг түгээмэл хэрэгэлдэг байв. Энэ зорилгоор Модун шаниу хан улсын морьт тэргүүн ангитай хэсэг хугацаанд зууралдан байлдаад цэргээ авч ухран зогтох дүр үзүүлэхдээ замын хоёр талаар олон цэрэг нуувчинд бүгүүлэн үлдээжээ. Энэ үед
дайсны цэргийн явах замд урьдчлан гүн нүх шууд ухаад гэнэт довтлон сандаргаж ухсан нүхнүүдтэй шахан бод цохох аргыг төлөвлөв. Хүннүү цэргийн гол цөм нь ном сумт морин цэрэг бөгөөд агт нь одоогийн Монгол морьтой төстэй. Ууланд авирах, буух, гол гатлах зэрэгт хятад морноос илүү тэлсвэртэй шаламга байв. Лиубан морьт цэргээ удирдан хүннүүчүүдийг цохлоо хэмээн ихэд эрэмшин нэхэж явтал нэг мэдэхнэ модууны аргад автан Пенчен орчимд хүннүү нарт бүслэгдсэн байна. Лиубаныг бүсэлсэн хүннүү цэргийн баруун тал нь цагаан морьтон, зүүн талынх нь саарл адуутан, омор тал нь хар хээр хүлэгтэн, өмнө этгээдэд шарга зүсмийн мориулсан цэргүүд байжээ. Дөрвөн этгээдээс ийхүү хүннүүгийн морьт цэрэг бүслэн хаасан тул Лиубаны морьт цэрэг яаравчлан эхлэлт хүрээ маягийн зүйл төрөвчлэн байгуулж туслах хүчээ эртлээ. 7 хоног хориглон байлдаад хичнээн дайран гарахыг оролдсон ч хүч хөрөхгүй мохох болов. Хятадын явган цэрэг гаднаас хүнс хоол залгуулах гэж удаа дараа оролдсон ч хүнүүгийн морин цэргийн ширүүн дайралтанд өртөн ихэд хохирол амсан бүтэлгүй тав. Хүннүү цэргийн гол зэвсэг болсон ном сумна хятад цэргийнхийг бодвол алсын тусгалтай тул тэдэнд ихээхэн хохирол учруулсан байна. Мөн хүннүүгийн тактикийн зэвсэг болох зэв тогтоох углуурга орчимд нүхтэй булцуу суулгаж хийсэн дууд сум нь дайралтын үед удирдлагын дохио хэрэгсэл болж олон зуун сум зэрэг харвах үед сүртэй дууд шимээ гарган дайсны цэргийг айлган сандруулж агт морд нь өргөн явган цэрэг нь дутаахад хүргэж байв. Ийхүү хан улсын цэрэг олон хоногоор ядарч туйлдах болвоо. Хан улсын цэргийн цохилтын цөм хүч болсон олон түмэн морьт цэргүүд нь занганд орж мөхөж сөнхөн удах тутам гарцаагүй болж ирвэ. Хан улсын эзэн хаан арга мухардаад хятад ухаан сийлж хүннүүгийн шаниугийн их хатанд элч төлөөлөгч ээлгэн хээл хайхуулагч гарцаагүй байдалд оруулж байгаад тулгын шаардхаар шийджээ. Тухайн үед модуунд туслахаар холбоотны хуваар ирэх ёстой байсан хоёр хятад жанжин цэргийн хамт хүрэлцэн ирсэнгүй Лиубан хааны хаталд орсон бололтой байж. Бас хятадын цэргийн гол хүч олон тооны асар их цус асгаруулсан ширүүн тулалдаан болох ёстой байж. Ийм нөхцөлд шийдвэрлэх тулалдаанд хүннүү нар итгэлтэй ялалт байгуулна гэхэд эргэлзээтэй байв. Мөн хан улсын эзэн хаан Лиубан хүннүүгийн шаню модон хоёрын аль алин дөнгөж шинээр хаан ширээг эзлэн бүрэн бэхжиж амжаагүй. Зөвхөн анхны амжилт олж байсан тул шийдвэрлэх тулалдаанд орох нь хоёр хааны аль алинд ашиггүй болохыг тооцоолж байжээ. Тэгж байтал Шаниугийн их хат нөхрийн зүг хандан Лиубан та хоёр хоёул их хаан байж бибиг ингэж шахамдуулах ёсгүй. Эдүгэ чи хан улсын нилээд хэсэг газрыг эзлэн авлаа. Гэсэн ч чи түүн дээр амьдран суухгүй шүү дээ. Түүнээс гадна хан улсын хаан нь ухаантай хил хамаа ололцож болох хүн юм. Иймд Шаниу та энэ талаар бодож үзвэл цохилтой босуу гэж өгүүлжээ. Модон Шаниу хатныхаа хэлсэн үгийг эргэцүүлээд хан улсын хаанд элч зарж ураг холбон найрамдлын гэрээ байгуулах амлалт түүнес аваад бүслэлтийн нэг газрыг нээж хоолой гарган Лиубан тэргүүдэд хятадын цэргийн тэргүүн анг морьт цэргүүдийг тавьж явуулахар шийджээ. Лиубаны зарилгаар бүслэлтээс цовж гарах болсон хятад цэргүүд итгэж ядан ном сумаа тал тал тишээ харвахад бэлнээр онлон хоолой дундуур явсаар бүслэлтээс мултарч гол хүчнтэйг нийлж тэгээд модон цэргээ авч нутгийн зүг буцхад Лиубан сая үнэмшин мөн нийслэлийн зүг буцжээ. Энэ нь модон шаню хан улсын бүслэгдсэн цэргийг бут цохон хааныг нь олзлон авах өндөр магадлалтай байсан боловч тэгээгүй нь хатны үгэнд орсондоо биш харин хятадыг хүннүүтэй урт удаан хугацааны ургийн холбоот найрамдлын гэрээ байгуулж алб татвар жил бүр төлүүлэх болгож байж бүслэлтийг тавьж хэдэн удаагийн цусттай байнгын ус хонзон бололцсон байсагналцалгүйгээр асуудлыг найрамдлын дотор ихээхэн ухаалаг шийдвэрлэлсэн хэрэг байв. Хятадын төр ёсонд ураг холбосон найрамдлын гэрээ буюу найрамдал ургийн гэрээ гэгч нь гагцху өөртөө энэ сацуу хүчрхэг өндөр их соёл эргэншил бүхий суурьшмал улс оронтой дуртай дурггүй байгуулбал байгуулдаг үгүй бол үгүй ховор чухал дипломат үйлдэл байсан бөгөөд зэрлэг бүдүүлэг нүүдэлчидтэй тийм гэрээ байгуулахыг төр улсын сүр хүчинд харш ёсонд хазгай зүйлс химээн хатуу цээрлдэг байсан тул урд нь хизэж тийм явдал болж байсангүй.
Гэвч энэ удаад хүннөө улсын цэргийн сүр хүчний өмнө аргагүй буултхийн болцлыг хүлээхээс өөр аргагүй болов. Иймхүү манай эртний өмнөх 198 онд хүннөө болон хаан улсын хооронд байгуулсан гэрээ ёсоор хоёр улс бие биенийг тусгаар тогтнож бие даасан бүрэн эрэгт энэ сацу хоёр их эзэнт гүрэн мөн химээ хүлэн зөвшөөрөд хаан улсын хаан нь урт цагаан хэрмээс хойших ном сум агсагчдын улс нүүдэлчд шаниун цаазыг дах сугаа урт хэрмээс дотогш төшмөдийн бүс малгай өмсөх улсыг хятадыг бие захир сугаа химээ тохиролцож жил бүр хүннөө улсад их хэмжээний алт мөнгө торог дурдан сүйх тэрэг гар урлалын бусад нандин бүтээгдэхүүн тарэ будаагаар алб татвар барьж байх үүрэг хүлээжээ. Энэ бол нүүдэлчдийн анхны хүчрхэг улс дэлхийн тавцан дээр өөрийгөө хүчээр хүлэн зөвшөөрүүлж гарч ирснээр барахгүй хан улсыг нэг талаар өөрийн төшмөд харьяат болгосон хэрэг байваа. Монголчуудын түүхэн тололт. Европын түүхийг шийдсэн нь буюу Каталины өндөрлөгт болсон тололт. Монгол Угсаатны Өвөг дээдэс хүнүү нарын тухай эхний хэл сураг Ромын эзэнт гүрний өрнөдийн ертөнциг айхтар донсолгон цочжээ. Манай тооллын 376 оны 100 Ромын эзэнт гүрний зүүн хил Дунай мөрний хамгаалалтын легионы захирагч нар мөрний чинатдах зэрлэгүүд буюу нүүдэлчд нэг л жиг бусаар үеимж бужигнаад буй тухай мэдээлэл авчээ. Эх мөрнөөс зүүн тиш ромчуудын хавтгайд нэрлдэгчлэн зэрлэг бүдүүлгүүдийн олон овог аймагуд орших бүлгөө. Ромын зүүн хязгаарыг олон жилийн турш амар тайван байлгаагүй визиготууд, гепитууд, ширүүд, бургундууд, славууд зэрэг хүн ам олонтой өч төчнөө хүчрхэг дайчин овог аймагуд байж. Тэднээс цааш Денестер мөрний орчинд бүрч илүү хүчрхэг острогоотууд бий. Тэгэд цаашлбал Дон, Эжил мөрний дунд Умард Кавказ орчимд бас л аимшиггүй зоригтнууд гихдэх Аалаанууд, түүнээс урагшаа Вандалууд гих мэт олон овог аймагуд оршин байжээ. Ер нь эдгээр овог аймагуд үргэлжийн өөр хоорондоо дайтаж ямар нэгэн болцоож байдаг тул дээрх мөдэйг авсан Ромын легионрууд анзаарсан ч үгүй. Тоосон ч үгүй. Гэтэл намар нь харин ч ер бусын хачин болов. Ухаанаа гартлаа айж сандарцгаасан 200 мянган орчим готууд Дунай мөрний цаана бөөгнөрөн Ромын газар нутагт орогнох. Эсвэл алс баруун тийш нэвтрэн гарах зөвшөөрлийг эзэн хаан Валентианаас ам тавин гуйхтал. Энэ нь жир нэгэн явдал биш болохыг ойлгов. Тэдгээр зүүн зүгийн олон зэрлэг овог аймагуудыг хуйлартлан туусаар ойртож яваа алс дорн зүгийн учир битүүлэг овог аймгийн нэрийг анх сонсож мэдээд зогсохгүй. Тухайн цаг үед дэлхийн хамгийн хүчирхэг ромчууд өөрсөдтөө нэн тэнцүү. Магадгүй илүүч хүчирхэг байж мэдэх тийм дайчид байдагт маш их гайхацгаасан байна. Тэд бол хүнүүн нар билээ. Төв Азад модон шаниугийн үеэс асар том эзэнт гүрнээ цогцлоож байсан Монгол Угсаатны дээд өвөг хүнүүн нар манай тооллын өмнөх 50 оноос бутран доройтох болж улмаар хоёр хэсэг хуваагдсан бөгөөд өмнөд хэсэг нь хан улсын эзэн эрхийг зөвшөөрч дагаар орсон бол умард хэсэг нь баруун тийш алслан нүүдэллэн ирсэн энэ байлаа. Умард хүннүүчүүд Евразийн уудмыг туулан скиф, аалан болон готуудын үе олон хүчирхэг дайчин аймагуудыг ялан дийлж явсаар Европын гүнд очиж тогтвоо. Тэд Атила хааныхаа авьяаслаг гарын дор нэгдэж тухайн үедээ дэлхийн төв гээгдэж байсан хүчирхэг Ромыг ийхүү чичрүүлэх болов. Ром гүрнийг оршин тогтнож байх хугацаанд хизээч Ромын элчин альч улсын эзэн хаан хүндэтгэм ихийн сүхрэн угтдаг байсан бол цор ганц удаал хүннүүгийн Атила хаан Ромын элчийг үл тоомцорлон мориноос оч буулгүйгээр хүлээн авч байсан төдийгүй өмнөд Ромын эзэнт гүрнээс татвар авч умард ромчуудтай харин тухайн эрэндээ болж байгаагүй аврах тулалдааныг өнөөгийн Францын өмнөд хэсэгт буй Каталини талд хийжээ. Ийхүү хүннүүчүүд Атила хааны үед нэгэн том нудраг мэт нэгдэн нэгтэрч замдаа таарсныг нэц цохон хөгшин твийн голт зүрх рүү тэмүүлвэ. Энэ үед хүннүүчүүд
Европын газар нутгийг захаасны эзлэн өөртөө нэгтгсээр нэгчудаа ялагдаж үзэлгүй урагшилж байна. Хүчирхэг зэрлэгүүдийн тухай сураг Ромын иргэшээлд байсан улсуудад урдэм нь байгаагүй дуйлан дэгдэж байсан учраас зарим хот суурин ямар ч эсэргүүцэлгүй бууж өгөх юм уу? Оршин суугчд нь хүннүүчүүдийн сургаар газар нутгаа орхин дөрвж байлаа. Христос шүтлэгтээ ертөнцийн хойд хилийн залгаа нутагт бүдүүлэгчүүдийн хүчирхэг улс ийхүү болж цэргийн аюул занал айсвыг Константинополь болон Ром хотуудад сайтар ойлгож хил залгаад орнод Ромын эзэнт гүрэн нийслэл хотоо тойруулан Феодосивийн хэрэм гэж нэрлэгдсэн том хэрэм шинээр барьснаар тогтохгүй Дунай мөрний эрэг хавиар олон цайз нэмж босгох болов. Хүннүүчүүдийн хаан өнөөгийн Токай хотоос холгүй орших Дээд Унгарын нутагт өргөөгөө байрлуулж чухамдаа эндээс Европын нутагт дан ганц зэвсгийн хүчээр тогтох болсон асар том нутгаа захиран суух болж Саад тааралтахад тойрон дайсныхаа ард талд гинэт гарчихсан байна. Хүннүүчүүдийн морин цэрэг хар хурдаараа давхиж дайсны руугаа сум дараалан тавьж үеэмэн бужигнаан үсгэд сая уулгалан дайрна. Гэх мэдчлэн Атила хааны удирдсан талын хүннүү овгийн дайралтын тухай домог яриа өргөн тархжээ. Атила Дорнод Ромын эзэнт гүрнийг хоёр удаа уулгалан дайрч ном хотхон улмаар жил болгон татвар авч байх болж дараагаар нь өрнөд Ромын эзэнт гүрэн рүү анхаарлаа хандуулж ихэд шахамдуулаад шийдсэн цохилт хийхээр бэлтгэв. Хүннүүчүүдээс удаалаараа ялагдал хүлээж хүч чадлыг нь мэдэрсэн өрнөд Ромын Валентиан хаан ихээхэн хүчин чармайлт тавьж байж хүчирхэг айрамтай баруун готуудын 1-р Теодрих хаантай удаан хугацааны найрамдлын холбоотны гэрээ байгуулж хүчээ зуд затгсан байна. Тэгээд Ромын авиаслаг жанжин Айтиусаар цэрэг захируулжээ. Айтиус жанжин тухайн үед эзэн хаандаа тэрсэлсэн хэрэгээр шийтгэгдсэн байсан авч хүчирхэг дайсны өмнө түүнээс өөр сөргүүлж тавих авиаслаг жанжин Валентин хаанд байсангүй дээр ихээхэн амлалт шан харамж өгч байж баруун готуудтай холбоотон болсон нь дангаараа хүннүү нарыг дийлэх итгэл алдарсных гэлтэй. Манай эрний 451 онд одоогийн өмнөд Францын нутагт Ромын цэргийн хуарангийн балгас байдаг. Каталени тэгш өндөрлөгт хүннүүгийн арим Ромыг эзлэхэд шийдвэрлэх ач холбогдолтой байлдаан хийхээр иржээ. Энэ тулалдаан 19-р зууны хүртэлх Европын түүхийн шийдвэрлэх дөрвөн тулалдааны нэг байсан билээ. Тэр үед Атила хааны захирсан хүннүүчүүд одоогийн Унгараар төвлөрч Умардаас өмнөдд Балтийн тэнгисээс Ираны хил Дундад Аз хүртэл өрнөдөөс Дорн зүгт Дунай мөрний баруун эргийн мужуудаас Кавказын чанад дах нутгийг хамарсан өргөн удам нутгийг эзэлж олон тооны герман, сармат, славяны аймагуд түүний захиргаанд ор байв. Остгот, лангобард, скиф, гепид, тюринг, алеман, ба, франкийн хэсэг хүннүү гүрнээс харат байдалд оршиж Өрнөдийн ертөнц Атилагийн хилэнгийн өмнө төгшин чичирч байсан цаг. Атила арма өөрийн биеэр удирдах байваа. Ийхүү 451 оны 6-р сарын 15-нд Турва хотоос холгүй Каталени хөндөд ард түмнүүдийн тулалдаан гэж алдаршсан түүхэн их тулалдаан болсон бөгөөд хоёр талаас хагас сая гаруй дайчид оролцсон хэмээн судар номд тэмдэглэн үлдээжээ. Атила тулалдааны өмнөх өдөр Азийн тал нутгаас ирсэн бөөгөр тулалдааны хувь заяаг мэрэглүүлэхэд тэрбээр Атила ницаагдах болно. Харин дайсны удирдагч алагдах болно гэж хариулсан гэдэг. Тулалдааны өмнө Атила өөрийн дайчдтай хандан довтлох нь ялалтын хагас. Ромчуудын шаар болсон эдгээр орд өөдгүй холбоотныхаа хамт тулалдааны дайралтанд таа нарын харцны догшин хэлэнг тэсэж чадахгүй. Хүннүү нар Уи олон аймагуудыг ялан дийлэхэд аз хизээч тусалж байгаагүй. Аз тулалдааны энэ багтлыг бидэнд бэлдэж өгөхгүй гэж зоригжуулан өглөө үүрээр тулалдааныг эхлүүлсэн байна. Атила дайсны удирдагч тулалдаанд алагдана гэсэн зүнчийн үгэнд итгэж байсан учраас тулалдааныг санаачлан эхлүүлсэн гэдэг мэдээ бий. Тэр үед ужигран хүндэрч байсан ромчуудын дотоодын сөргөлдөөнийг Айтиус дарж нийтийн дайсны эсрэг нэгтруулж чадсан байна. Тэрбээр хүнүү гүрэнд багтаа сурсан эрдэм, туршлагынхаа ачаар хүннүүгийн армийн давуу тал болон нум сум,
морин цэргийн давталгаанаас зайлсхийж явган цэргийн гардан байлдаан болгож чадсан байна. Ромын цэргийн хүрэл дуулга болон биеийн хоёг нь хүннүүчүүдийн чулуун сүхнээс найдвартай хамгаалж байснаас гадна хүннүүчүүд явган цэргийн тактик мэдэхгүй явган байлдаж сураагүй байв. Ромчуудын богино нэлд хүннүүчүүдийн бугуйл урт модон иштэй жаднаас хамаагүй давуу байлаа. Байлдааны хүннүүчүүд морин цэргийн дайралтаар эхэлж нум сумаар суман мөндөр буулгаж холбоотны армийн баруун жигүүр төв хэсгээр давшин ширүүн хориглолтонд тулав. Атила өөрийнхнийг толгодын оройг эзлүүлэхээр илгээсэн ч ромчууд өндөрлөгийг төрүүлэн эзэлж тийшээ давшсан хүннүү дайчдыг хэлбар нцааж байж. Энэ үед гардан тулалдаан болж газар сайгүй харгас ширүүн аимшигтай уларсан тулалдаан өрнсөн байна. Ийм төрлийн үйлсийн тухай өгүүлсэн эртний үе түүн шигийг өгүүлж байсангүй. Гэж судар номд энэ тухай тэмдэглэн үлдээжээ. Хөндийгөр урсдаг горхны намхан эрэг тулалдагсдын шархнаас бүргэлэн урссан цусаар ихэд халсан байж. Эхлээд Ромын цэргүүд төв цөмлөгдөн сэтлэгдэж, хүннүүгийн бүх цохилт Ромын баруун жигүүрийг чиглэхэд явган цэргүүд нь зохион байгуулалтаа алдсан авч, морин цэрэг хажуугаас нь дэмжиж тулалдаан сэргэгдсэн байна. Хүннүү нар хүрээгээ хамгаалахаар энэ үед зохион байгуулалтгүйгээр ухарч, тулалдаан улам ширүүсч байхад шүн болжээ. Гэвч ромчууд маш их хохирол амссан байна. Энэ байлдаан жинхэнэ өвхлийн тулалдаан болсон бөгөөд хоёр талаас нэгч цэрэг олзлогдоогүй. Цөөн тооны шархтагсад амьд гарчээ. Энэ тулалдаанд холбоотны армийн баруун жигүүрт байрлаж байсан баруун готууд байлдааны шийдвэрлэх үед ам хайргүй сөрөг давшилт хийж Ромыг бут нэргэгдэхээс аварсан боловч тэдний удирдагч 1-р Теодорий хаан алагджээ. Энэ бол зүнчийн хилсэн ёр байж. Орой болоход 162,000-аас 300,000 орчим хүннүү дайчид Каталины өндөрлөгт үүрдүүлджээ. Тулалдаан шүн болсон учраа зогсож улмаар үргэлжилсэнгүй. Байлдааныг үргэлжлүүлэх утгагүй болохыг ойлгоод Атила ухрах тушаал өгч ромчууд анхудаа хүннүүчүүд болон Атилагийн нурууг харсан байна. Энэ бол Атилагийн цорын ганц ялагдал байв. Өрнүдийн ихэнх түүхчид ромчуудыг ялалт байгуулсан гэж бичдэг авч зарим нэр хүндтэй түүхчид тулалдаан шийдвэрлэгдээгүй дууссан гэж үздэг байна. Мөн өрнүдийн түүхчид Каталины тулалдаан өрнүдийн соёл эргэжлийг аварсан гэцгээдэг аж. Каталины тулалдааны тухай орчин үеийн геополитикийн шинжлэх ухааны эцэг Макиндер хэлэхдээ чухам энэ тулалдааны өмнө европчууд харийнхны өмнө нэгдэж чадсан бөгөөд энэ тулалдаан тэдэнд бид нэгдсэн европчууд гэсэн европын нэгдлийн ухамсарыг суулгасан юм гэж үтсэн байна. Зарим сурвалжид бичснээр хоёр талаас нийтдээ сая орчим хүн оролцсон гэгддэг энэхүү тулалдааныг түүхэнд арт түмнүүдийн тулалдаан гэж нэрлэсэн нь зүг ээрч хэрэг биш бололтой. Үнэхээр ч арт түмнүүдийн тулалдаан болч Европ дахины бүхий л арт түмнүүд энэхүү тулалдаанд нэг бол хуучин ертөнцийн сүр хүчний үлдэгдэл Ромыг дэмжиж, нэг бол тэнгэрийн ташуур болон гисгэл буулгах хүннүүгийн Атилаг даган тулалдаж хүн төрлөختний түүхэнд гүнзгий ул мөрөө үлдэж явсан байна. Ийхүү Атилагийн насан туршийнх нь ухаанд дайсан Ромын жанжин Айтиус хүннүүгийн армийн төрөлтийг зогсоож. Энэ бол ромчууд хүннүүчүүдийг ялсан ганцхан тохиолдол байв. Ямар ч байсан энэ тулалдаанд Атила зорилгоо гүйцэлдүүлэн ялж чадаагүй ч. Төвний байлдааны төлөвлөгөөнд алдаа илэрч шавхагдшгүй эрч хүч няцашгүй хүсэл эрмэлзэл нь орхин одох шиг болжээ. Дэлхийг байлданд дагуулах агуу төлөвлөгөө нь бараг бэлхийн даваан дээр ийхүү бүтэлгүйтч. Гэвч тэрбээр баруун Ромтой хийх тэмцлээ шинэ эрч хүчээр сэлбэж амжилт олсон авч гол зорилтоо бас хэрэгжүүлж чадаагүй юм. Монголчуудын түүхэн тулалдаа. Тал нутагт тэргүүлэхийн төлөөх тэмцэл буюу хүйтний тулалдаа. Ирээдүйн ертөнциг байлдан дагуулагч Чингис хаан харбаг насандаа хайрт эцгээсээ үнчрэн үлдэж, өөлүн их болон дүүнэрийн хамт гачигдаж дутагдахын зовлон хантал амссан ч эцгийн хуучин анд Ван хаан тойрол болон багын нөхөр Жамуха нарын дэмжлэгийг авч дэгжин дээшилсээр өөрийн зүү ясны байр суурийг эзэлж хамаг Монголын хан болж чадсан юм.
Энэ замдаа тэрбээр өөрийн өстөн болон дайсагнагч олон овог аймагуудыг тус тусад нь дарам мохооч. Гэтэл хамаг Монголын хан Тэмүүжин болон Хирээдийн ван хан Тойрол нарын холбооны өмнө хүлээсэн удаа дараагийн ялагдал нь Монголын зүүн зүгийн аймагуудад сэрэмжлүүлэг дохио болсон учраас хамтын хувь тавилан нь төрч гисэн нэгдэх явцыг түргэдэг. Тэр удаа дараа хүчирхэг холбооны өмнө дан дангаараа ялагдал амссан ч бусдыг буулган дороорхыг хүсэхгүй өөр өөрийн дураар засаглаж явахыг илүүд үзэж байв. 1201 онд зүүн зүгийн бүх аймагуд Эргүүнэ гол, Хан гол, Тэлмэн голын цутгалан уулзвар газар Улаан эрэг гэдэг газарт чухал чуулган хийвэ. Хатагийн, Сальчууд, Жадран, Татар, Найман зэрэг 12 аймгийн толгойлогчд чуулж, Жадран аймгийн Жамуухыг Гүр ханд өргөмжлөхөөр тогтжээ. Гүр хан химээх нь хануудын хан, бүгдийн хан гэсэн утгатай юм. Хамтран байлдаж мөхлөөс аврагдан оршин тогтнохын тулд цагтаа цалгиж яваа Ван хан Тэмүүжин нарын эсрэг дайлаар мордох шийдвэр гаргав. Тэд нар азраг гүүг цавчин алаад хөлөөр эрэг өшиглэн нурааж сэлмээр мод тасар цавчин. Бидэнтэй найрамдсан хэн бүхэн хэрв энэ хувилдааныг задруулвал яг ийм нурсан шороо хэргуулсан мод шиг болно гэж тэнгэр цөхрөн анд галва. Энэ нь холбооноос урвж хөрөвхийг зүрхлэх хүн байвал Энгэн гэсэн анхааруулга магад тийм хүн гарвал цаашдаа сайнаа үзэхгүй гэснийг болгоомжлуулах оролдлого байв. Түүнээс хойш удсангүй баруун зүг нэгдсэн цэрэг хөдөлгөж Тэмүүжин Ван хан хоёрыг гэндүүлэн довтлохоор бэлтгэвэ. Энэ нь Жамух тэргүүтэй язгууртны улс төрийн холбоо байсан хэдий ч тийм бат бөх байсангүй. Учир нь аймагуудын язгууртнаар нэгэнт олсон улс төр эдийн засгийн ашиг сонирхлаа алдахыг хүсэхгүй байсан учраас улс төрийн хамтын зорилго нь хангалтгүй дутуу дүлмэг байваа. Тэд бас тус тусын цэргийг өөр хүнээр өдөрдүүлж хөдөлгөх дурггүй байсан учраас нэгэн зааврын дагуу байлдах нэгдмэл цэргийн хүч бүрэлдүүлж чадаагүй байна. Хамтарсан цэргийн хүч гэдэг нь гай газарт ороос гахай модон дотроос гарсан цагт тулгарх аюулаас аврагдахын тулд Тэмүүжин Ван ханы довтлогоонд сөрөг цохилт өгөх зорилготой төр зуур эмхлэн байгуулагдсан байлаа. Жамухын цэрэг хөдөлж эхэлмэгц Горлосын хорида амнасаа алдах аюулыг сүрж шүнжин давхиж хэл хүргэснээр сэжиг ажиггүй байсан Тэмүүжнийг ялагдлаас зайлуулж чадва. Тэмүүжин одоогийн Хинти аймгийн Цэнхрийн голын ихэр нутаглаж байхдаа дайсны талаас ирсэн мэдээг аваад тэр шөндө Ван ханд дуулгав. Хоёр тал цэргээ яаралтай хоримтлуулж хэрлэнг даган уруудахта ашигтай газрыг эзлэн байрлаж альжаал ядаргааг зам зуур тайлах зэргээр Жамуухын удирдсан хамтарсан цэргийг тосон хүлээж байв. Холбоотнууд цэргийн нарийн төлөвлөгөө байршил хийж 6 манлай 3 харуул тавьсан бөгөөд Хиадовгийн нэр төртөй язгууртан алтан, хучир, даритай, Ван ханы хөвгүн Сэнгү, Ван ханы дүү Жаха хамбу болон Билгэ бэхийн нараар Манлай ангийг удирдуулва. Манлайд явагсдын дөрөнд 3 харуул тавьжээ. Ингээд нэгэн үдэш Манлай болж явагсдын төрүүч Утхий гэдэг газар хүрэх үед чехүүрхүүд тавьсан харуулаас хүн давхин ирж дайсан айсвэ гэж мэдээлжээ. Иймд холбоотнууд дайсныг угтан байлтахаар тэр даруй хүрээ бэхлэлтэй базав. Эхлээд Тэмүүжин Ван ханы цэрэгтээ Жамуухын 4 манлай цэрэг тулгарсан бөгөөд Тайчуудын Агучуу Баатар, Наймны Бөөрэг хан, Мэргэдийн Тогтоо бэхийн хөвгүн Хууту, Ойрдын Хуудугаа бэх нар түүнийг удирдан явжээ. Тэмүүжин Ван хан нарын цэрэг бэлтгэл сайтай явсан учраас Жамуухын гиндүүлж дайрах арга тактик нуран унжээ. Тэр өдөр тэнгэр харанхуй болоход Тэмүүжин Ван хан нар бүх манлай цэрэг их хуваарн цуглахыг зэрлэг болгов. Бүх цэрэг нэг хуваарнд нийлж хонсноор өөрийн цэргийн хүчийг дээд зэрэгээр бөгнүүлээд дайсантай маргааш байлтахаар тогтов. Дорноос үүр гэгээрэггүй байхад Тэмүүжин Ван хан нар дайснаас өрсөн ашигтай байрлал эзлээд Жамуухын хамтарсан цэрэгтээ Хүйтэн гэдэг газар тулгарн байлтва. Энэ нь одоогийн Хятад Монголын хил дээрх Хүйтэн уулын орчин байсан бөгөөд Тэмүүжин Ван хан нар уул түшиж бэхлэлт барьсан тул хамгаалахад амар. Довтлоход хизүүгийн дээр
хүн хүчээ багцлаад ашигтай газрыг олоод авсан боловч тэр өдөр хувьсан өөрчлөгдөж байсан ааш нь олдохгүй тэнгэрийн царайг харахад хүрчээ. Жамуухын хамтарсан сэрэгч гэсэн тэнгэр цагаагаар яадаг бол гэж санаа зовж байна. Энэ үед найманы Бьюрг хаан ойрдын хутууга бэхнэр өөрсдийгөө задын аргыг мэдэх эд шидтэн гээд хур оруулж шуург тавиулах буюу байгаль дэлхийтэй хамжин холбоотны цэргийг буцаахах арга сэдв. Энэ зорилгоор тэд царанд цэвэр ус авчир гэж доод хүмүүст тушаагаад дотор нь үхэр адууны гидснээс авсан гих тахианы өндөгний чинээ хідэн чулуу хийгээд тариндах болжээ. Улмаар аманда ном уншин тэнгэрээс аадар бороо оруулж дайсныг довтлоход туслаач гэж шүн шиглэв. Хэлэхэд ч гайхам тохиолдол болж төдөлгүй тэнгэр харанхуйлан шуурга тавьж бороо орхон тэрэ. Тэгтэл гол хэрэг нь тэдний санснаар болсонгүй буруугаар эргэж догшин салхи ширүүн бороог хуйлруулан жамуухын хамтарсан цэрэг дээр буулгав. Тэмүүжин ванхан нарын цэрэг салхины уруу харавхад бүр хэлбар дөхөн болж тэнгэрийн цаг тэмүүжинд ашигтайгаар өөрчлөгдөв. Салих, бороос үрж, уул өд авирах, жамуухын хамтарсан цэргүүд балчигт гулхан, жалган дунахад тэдний дундаас. Хөх тэнгэр биднийг таасангүй, бидэнд тэнгэрийн хилэн болов гэж ордуу тавих дуулдна. Тэнгэр бурханаас тусламж горилсан хүмүүс шүтлэг бишрэлийнхээ гай барцдыг амсаж, удаж төдөлгүй цэргүүд нь цөм тал тал тиш бутран дутаач. Төр зүрийн эсвэл холбоо нэгдсэн удирдлагаар дутагдж хүчээ хадгалж үлдэхийн тулд хувай борлуулж довоо шарлуулах гихч болов. Энэ бол анханасаа жамуухын хамтарсан цэргийн аминд хүрэх сул тал байва. Дөнгөж өчүүхэн сааттай тулгарамгц жамуухын дөрвөн манлай цэрэг ийхүү дайрч довтлох чадвараа алдсан байна. Наймны Бойрг хаан Тэмүүжний манлай алтны удирдсан хамгаалалтын шугамыг сэтэлж чадалгүй. Морныхоо амыг эргүүлж аймгийнхаа цэргийг дагуулан холдохдоо бүгдийг ерөнхийлэн захирах ёстой Гүр хаан жамухтч хэлсэнгүй. Мөр зэрэгцэн тулалдаж яваа гурван манлаа дайж тач хайхарсангүй. Баруун тийш гэрийн зүг тэрчгтээ дутааж одов. Зориг мохсон цэрэг ялагдах тавлангаас мултарсангүй. Төрөө манлаа нэргэгцсэний уршиг тэр доороо бусдад нөлөөлж нөгөө гурван манлаа дайтахаас халшруу. Мэргэдийн хуултуу байдал бишцсэнийг хараад өөрийн аймгийнхнаа дуудаж цуглуулж ард нь явснаа урд нь гарч сэлэнг рүү ухрав. Ойрдын хулууга бих бурханд итгэл алдарч морины дөрвөн хөл мэддэггүй гэсэн шиг ташуурцсаар дайны талбараас зайлж умард зүгийн оймодыг баратахаар ум хумгүй зүгтж шишгэдийг зорвоо. Баатар цолтой тайчуудын агуучу нэр хугарахч яама гэсэн шиг бусдыгаа дагуулан онон мөрөндөг хүрээ гэр рүүгээ яаран сандран хөдөлчээ. Ингээд 12 аймгийн холбоо бут үсэрчээ. Хамтарсан цэргийн өдөрдөгч жамууха бусдаас дээрдэх юмгүй болж түүний бүгдийн хан гэдэг гүр хааны нэр сүрнээс шавхрууч үлдсэнгүй. Манлай цэргийнхээ сарнилыг харсаар байж бүх цэргийнхээ сэтгэлийг тайтгаруулан эмх цэгцэнд оруулах ёстой байтал өөрийг нь өргөмжилсэн иргэдийг замдаа дээрэмдэн тэдний гэр майхныг онгочин хослоод эргүүнээ голыг уруудан дорн зүг буцах замаа хөөжээ. Энд харин нөхцөл байдлыг ажиглаж тулалдаанд ороогүй байсан Хонгород аймгийнхан жамуухын тэргүүлсэн эвслийн хүчийг ялагдмагц Тэмүүжинтэй даруй очиж нийлэн улсад нь нэгдсэн байна. Хүйтний байлдаан ийхүү дөнгөж хагас өдөр үргэлжилсэн ба зэгсэн хүчрхэг баймаар жамуухын холбоо эрчин задарсан дээс мэт нэг мөсөн задран унва. Энэ цаг мөчөөс эхлэн Монголын тал нутагт анхны их эргэлт гарсан билээ. Энэ бол Монголын тал нутагт эв нэгдэл дийлхүү эсвэл бүгдээр тархаа бутархаа хэвээр байх уу гэдгийг шийдэх гол тулалдаан байв. Хэрвээ холбоотны тал ялагдсан бол бусдыг өөртөө нэгтгэн татах төвлөрсөн хүч алга болж Төв Азийн нүүдэлчд урдын бах байдлаараа үлдэх байга. Харин жамуухын эвслийнхэнтэй хийсэн тулалдаан нь Тэмүүжин Ванхан хоёрын ээлжит ялалтаар ийхүү өндөрлсөн боловч нөгөө талаар тэднийг хагцсан салах явдлыг түр гэтгэжээ. Учир нь жамуух ялагдсныхаа дараа Ванхантай сүлбэлдэх болсон бөгөөд тэр тусмаа Тэмүүжнийг тууштай үзэн ядагч Сэнгүмтэй дотн харилцаатай болсон байна.